За металлыг гарган авах аргуудтай танилцъя. За юуны өмнө байгаль дээрх 10 металлуудыг механик аргаар олборлдог. Жишээлбэл алт, мөнгө, зэс гэх мэтийг. За харин тухайн металлыг үйлдвэрийн аргаар ялган авч болох үс уулан чулуулаг буюу эрдэсийг хүдэр гэж нэрлэдэг. За ихэнх хүдэр нь өөртөө хоц байдлаар хоосон чулуулагийг тодорхой хэмжээгээр агуулсан байдаг. Ийм учраас хоосон чулуулагаас нь урдчлан салгахын тулд түүнийг усаар угаах, эсвэл соронзон орны тусламжтайгаар ялгах, эсвэл хүнд хөнгөнөөр нь ангилах, хөвүүлэн баяжуулах зэрэг аргуудыг ашигладаг. За эдгээр аргуудыг эрдэсийг баяжуулах арга гэж хэлдэг байгаа. За ашиггүй харьцаас нь урдчлан салгасан хүдрийг концентрац буюу баяжмал гэж нэрлэнэ. За ихэнх баяжмал нь 50% хүртэл металлын агуулгатай байдаг. За металлыг баяжуулах үндсэн 3 арга байдаг. За үүнд нэгдүгüүрт нь флотацийн арга буюу хөвүүлэх арга. За эрдэсийн гадаргуу усаар харилцан адилгүй норгогддог чанар дээр үндэслэж флот уруулж буюу гибийг ашиглан ашигтай компонентийг үл норгон хөвүүлж хоосон буюу ашиггүй компонентийг живүүлэх зарчмаар баяжуулдаг аргыг флотацийн арга гэж нэрлэдэг. За хоёрдугаар баяжуулах арга нь гравитацийн арга. За гравитац гэдэг нь хүндийн хүчний ялгаан дээр тулгуурсан аргыг бол хэлж байгаа. За өөрөөр хэлбэл эрдэс ба хоосон чулуулагийн нягт нь ялгаатай үед гравитацийн аргаар тухайн эрдэсийг баяжуулдаг байна. За 3 дугаарт нь соронзонгийн арга. За энэ нь эрдэсүүдийн соронзон орны үйлчлэлд өртөгдөх шинж чанар дээр үндэслэн байдаг. Өөрөөр хэлбэл тухайн эрдэс нь соронзонд сайн баригдаж байвал соронзонгоор түүнийг баяжуулах боломжтой гэсэн үг ээ. За ингээд хүдэр дэх металлын агуулга бол жишээлбэл 10-аас 15% ч юм уу ийм бага байсан бол тухайн хүдрийг баяжуулсны дараа металлын агуулга доотлол нь 50% болтол өсдөг онцлогтой. За хүдрийн баяжмлаас металл гаргах авах үйлдвэрийн аргыг металлургийн арга гэж нэрлэдэг. За металлургийн аргыг дараах байдлаар ангилдаг. За үүнд нэгдүгüүрт пирометаллургийн арга. За энэ нь дулааны аргаар хүдрийг маш өндөр температурт хайлуулж оксид хэлбэрт бол шилжүүлдэг байгаа. Ингэснийхээ дараагаар шат дараалсан химийн урвал явуулан тухайн металлыг дангаар нь гаргаж авахыг пирометаллургийн арга гэдэг. За жишээлбэл цайрын сульфидийн баяжмлыг шатааж цайрын оксидыг бол гаргаж авч байна. Энэхүү цайрын оксидоо нүүрс төрөгчөөр ангижруулан дан цайрыг гаргаж авч байна. За энэ нь цайрыг сульфидийн хүдрээс нь гарган авах пирометаллургийн арга болно. За хоёрдугаарт нь карботермийн аргаар металлыг гаргаж авах. За энэ үед сульфидийн хүдрийг шатааж үүсгэсэн металлын оксидыг нүүрс төрөгчөөр ангижруулах процесст оруулахыг карботермийн арга гэдэг. За жишээлбэл зэсийн оксидыг нүүрс төрөгчөөр ангижруулан цэвэр зэсийг бол гаргаж авч байна. За энэ үед нүүрс төрөгч маань угаарын хий байдлаар ялгардаг байна. За 3 дугаарт нь гидрометаллургийн арга. За энэ нь хүдэрт байгаа металлуудыг уусмал байдалд шилжүүлэн электролизийн аргаар тухайн металлыг ялган авахыг гидрометаллургийн арга гэдэг. За жишээлбэл зэсийн оксидыг хөхрийн хүчилд уусган зэсийн сульфат байдалд бол шилжүүлсэн байна. За ингээд зэсийн сульфатынхаа уусмалд электролиз явуулахад катод дээр металл зэс ялгарх нэ. За уусмалд хөхрийн хүчил бол үлдэнэ. За энэхүү аргыг гидрометаллургийн аргаар зэсийг гарган авах гэж нэрлэнэ. За 4-р нь цементацийн арга. За энэ нь ердийн температурын үед металлыг түүний давсны уусамлаас өөр нэг идэвхтэй металлаар ангижруулах процесстэр үндэслэгддэг. За жишээлбэл зэсийн сульфатын уусмалд төмөр дүрхэд зэс дангаараа ангижран төмрийн сульфат уусмал байдалд шилжихнэ. Өөрөөр хэлбэл тухайн металлын давсны уусмалд тухайн металлаас идэвхтэй металлыг дүрж өгдөг. За энэ үед идэвхгүй металл нь дангаараа ялгарч идэвхтэй металл нь нэгдлийн байдалтайгаар уусмалдаа шилждэг. За үүнийг төмрийн цементацийн процесс гэж хэлэхнэ. Өөрөөр хэлбэл зэсийг төмрөөр төрсөн учраас төмрийн цементац гэхнэ.
За металлыг гаргаа авах 5 дугаар арга нь алюмотермийн арга юм а. За энэ үед ангижруулагчаар хөнгөн цагааныг ашиглан ямар нэгэн металлын оксидоос тухайн металлыг гаргаж авна. За жишээлбэл хромын оксидыг хөнгөн цагаанаар ангижруулах үед хөнгөн цагааны оксид болон дан хром үүсчинэ. Өөрөөр хэлбэл хөнгөн цагаанаас итэх хүмүүтай металлыг хөнгөн цагаанаар ангижруулан гаргахыг алюмотермийн арга гэж нэрлэдэг бахнэ.